За Монгол улсыг 2050 онд хүртэл хөгжүүлэх алсын хараад бол баримтч хөгжлийн баримтч гэдэг бол нийгмийн даатгалын одоо тогтолцоог нь амьдралын баталгаачих баталгаа ханх энэ хэмжээнд хүртэл одоо шинжилнэ гэсэн нэг юм заалтыг оруулж ирснийг одоо санаж байна. За энэ орж ирж байгаа үйлдэл бол бас нэг нь хувийн даатгалын тогтолцоог бас нэвтрүүлэх юм байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ одоо хэд байд вэ? 100 даад тулгч гэдэг юм уу? Одоо хэд гэдэг одоо 100 даад тулгчд оногдох одоо тэтгэр авахчдын тоо яг өнөөдөр хэд байна? Цааш тэнцэг хандлага ямархуу байна? Ийм ихний асуулт байна. Тэгэд энэ тоо ер нь цаашдаа яг өнөөдөр хэд байна? 2025 он ч юм уу 2030 он хүртэл ямар байна гэсэн. За ер нь энэ улс орнуудын тэтгэр тогтоолгосны дараа хүний нэг амьдралын одоо амьдрах насны хэмжээ гэдэг юм уу да тийм ээ. Хичнээн одоо байна өнөөдөр яг Монголд. Цаашдаа мэдээж өсч таарах бах тийм ээ. Энэ тооцоо судалгаанууд энэ юу байдаг юм бэ гэсэн. Дараагийн асуулт байна. Хоёр дахь асуулт. За энэ 7 жилийг 5 жил гэж явьж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол яг ард иргэдийн донд бас нэг тийм яриа байна л да. Сүүлийн 5 жилд одоо өндөр тэтгэвэр тий даатгал өндөр мөнгө төлж аваад тэгээд өндөр одоо тэтгэвэр тогтоолгоод нийгмийн даатгалын сан хосор ногс нэг юм эрсдэл ярьж байгаа байхгүй. Тэр ч бас ордоо байж магадгүй. Өнөөдөр ингээд 7-5 жил болсноос урд нь тэтгэвэр тогтоолгдсон Монгол улсын энэ бүтээн байгуулалтанд оролцож явсан энэ ахмадуудын юунд одоо тийм ашигмуутай юм аа. Тийм учраас энэ харьцааг одоо яаж төлөвлөж яана гэсэн юм асуултууд байдаг. Тэгээд энэ дээр ямар эрсдэл байна гэсэн. За тэтгэвэр өвлөгдөн гэж байгаа тийм ээ. Хамтран амьдрагчд нэм одоо өвлөгдөн гэж байгаа. Энд ер нь жилд ер нь ямар хэв хэмжээний одоо хүн өвлөгдөж болох вэ? Ямар тооцоо байна? Дараагийн асуулт энэ малчдын нийгмийн даатгал, малчд нийгмийн даатгалын одоо хамрагдах юм бол 50% төр даана гэж байгаа. Энд дээр ямар тооцоо байна? Жилд одоо ямар хэмжээний мөнгө энэ сангаас гарахаар байна? За хамгийн сүүлийн асуулт. Ер нь бол аливаа зүйл бол эдийн засгаараа баталгаажтдаг. Тийм ээ. За сангийн яам энэ тэрэг яриад орж ирж байгаа гэж байгаа. За энэ ирэх жилүүд бол манай Монгол улсын эдийн засгийн өсөлт одоо нэг хамгийн дээдл нэг 4-4.5 орчим байна. Өснө гэсэн ийм тооцоол байна. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын энэ сангийн зарлагын өсөлт маань эдийн засгаар яаж баталгааж байгаа юм бэ? Эдийн засгаар баталгааж байгаа ямар ч ажил бол амжилтгүй байдаг шүү дээ, тийм ээ. Тэгвэхэн юм нэмэн ингэн тэгнэгэд ингээд одоо шийдвэр гаргацдаг. Сам маань даахгүй болдог. Төсвөөс одоо татаас авдаг ийм хэлбэр л орчих юм бишээ. Бага гэсэн. Ийм болгоомжлууд байна. Ийм асуултууд хариулт авъя. За буруу учрыг ануулж байгаа ажлын хэсгийн ахлагч гэж баруулна. За Батөмөр гишүүний асуултанд хариулъя. Өнөөдрийн нэг шимтгэл төлөгчдөд одоо хідэн тэтгэвэр авахч ногдож байна гэж та асууж байна. За өнөөдрийн байдлаар бол 2.5 хүн нэг одоо тэтгэвэр авахчийн тэтгэврийг одоо төлж байна гэсэн ийм судалгаа бол Монгол улсад байна. За та энэ дундаж наслтын талаар 1995 онд нийгмийн даатгалын багц хууль батлагдах үед тэр үеийн хүн амын дундаж наслт өнөөдөр бид нар энэ одоо 30-аад жилийн дараа нийгмийн даатгалын энэ багц хуулийг хилцэгдэх үеийн хүн амын дундаж наслт бол 7.5 хувиар бол нэмэгдсэн байгаа. Тийм учраас бид нар цаашдаа урт хугацаанд тэтгэвэр авахчдаа дэмжсэн за тэтгэврийн насыг бол бас бага багаар айчим хугацаандаа бол бас уртсгах юм бодлогыг бол бас баримтлах зайлшгүй юм шаардлага бол үүсэж байгаа гэдгийг хэлхэн зүйтэй баг. Ер нь бид нар энэ олон гишүүд энэ нийгмийн даатгалын сангийн орлого зарлагын талаар хэтэрхий алдагдaltaй ажиллаад байгаа юм биш үү гэдэг асуултыг асууж байна. Ер нь хатуу хэлэхэд нийгмийн даатгалын сан бол улс төрөөс хол авах хэрэгтэй.
Алын жил амалсан худлаа үнэн тооцоодоо тооцоогүй сонгуулийн өмнөх амлалтаас болж энэ нийгмийн даатгалын санд асар их одоо урчсан актуар тооцоололгүй ийм гаргалгууд гарч ирсэн. А мөн одоо улс төрчдийн хий попорсон амлалт нийгмийн дунд ард түмний дунд өндөр хүлээлт үүсгэждэг. Тэр хүлээлтэнд нь биелэхгүй болохоор муу хууль гэж үздэг. Тэгэхээр эдгээр одоо бүхэл тохиргоонуудыг эдгээр одоо олон жилийн энэ улс төрийн завхарлыг засахын төлөө ажилласан, шударга зарчим дээр үндэссэн ийм л одоо хуулийн дээр бол бид нар ажилласан. Ийм хуулийг бол бас засгийн газраас өргөн барьсан гэж ингэж үзэж байгаа. Хүмүүс бол ингэ реформыг бүх хүнд таалагдж одоо бүх хүнд таалагдсан сайхан энэ бүхэл 3 4 5 нийгмийн бүхий л оролцоог хангасан ийм хуулийг бас хүсэж байна. Альва реформ бол бас өвдөлтгүй гардггүй. Альва реформд бол энэ бид нар өөрчлөх, шинжлэх, ялангуяа энэ шударга ёсны зарчимд үндэссэн энэ одоо зүйлийг бас нийгмээрээ хүлэн зөвшөөрж иж бид нар одоо энэ нийгмийн даатгалын реформ гэдгийг бол хийх ёстой гэдгийг бас хэлээ. За тэтгэр өвлөгдөх талаар бол энэ хуулинд маш тодорхой суулсан. За тэтгэр ямар нөхцөлд өвлөгдөх вэ гэхээр бид нар энэ хуваарлтын тогтолцооноос хагас хуримтлал үе шаттайгаар бүрэн одоо энэ хуваарлтын хуримтлалын тогтолцоо руу бол шилжих гэж байна. За үүнийг бас бид нар хуулиндаа маш тодорхой заасан. За нэрийн дансыг бид нар мөнгөчүүлж энэ одоо өөрийн нэрийн дансан дээр байгаа энэ одоо мөнгөн хуримтлалаа иргэн 2030 оноос за мөн энэ маань бас хэрэгжилтэн ирээдүйн өв сантайгаа уялдаж байгаа. Ирээдүйн өв сангаас орж ирэх орлоготойгоо уялдаж байгаа. Ингээд иргэн маань өөрийнхөө ипотек, за эрүүл мэнд боловсралтай болсон гэж зарах ийм одоо бүрэн эрхэм энэ хуулиар бол бас үүсэж байгаа маа. За тэр малчтын 50% ямар тооцоолол байгаа юм бэ гэдгийг манай яам хишиг баяр дарга тодорхой хариулъя. За 83 хишиг баяр төрийн нэрэмчийн дарга. За Батамрах шиний асуултанд хариулъя. За өнөөдөр Монгол улсад 220 гаруй мянгад тэтгэв нийгмийн даатгалын шимтгэл төлөх малчид байна. За үүний нэг 25% өнөөдөр нийгмийн даатгалын шимтгэл төлж байна. За бусад одоо 75% өнөөдөр шимтгэл төлөхгүй болгоо ирээдүйд тэтгэвэр тогтоох нөхцөл өнөөдрийн бас одоо нийгмийн хамгааллын асуудал бол баталгаа алдагдаад байгаа. За энэтэй холбоотой бид бол бас малчид ялангуяа хамгийн их эрсдэлтэй цагуур рийн нөхцөл байдалд эрсдэлтэй ийм одоо ажлын байранд ажилладаг учраас ямар нэгэн байдлаар бол нийгмийн даатгалын шимтгэл төлж одоо нийгэм баталгаагаа хангуулах шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ учраас бод бид нар нийгмийн даатгалын багц суулийнхаа төсөлтөө бол одоо малчтын шимтгэлийн 50%-ийг төр хариуцгаар 50%-ийг өөр хариуцгаар бол хуулийн төсөлд оруулж ирсэн байгаа. За ингэснээр бол одоо улсын төсөөс бол жилдээ нэг 25 тэрбум төгрөний зардал бол одоо нийгмийн даатгалын саналуу бол одоо малчтын шимтгэлд одоо төлөх нь гэхдээ малчин өөрөө 50% төлөх учраас нийгмийн даатгалын сан бол одоо 50 тэрбум төгрөний одоо шимтгэлийн орлого нэмэгдэнэ гэсэн ийм байдлаар бол тооцоо явж байгаа. За энийг тооцохдоо бол нийтдээ нэг 88.9 мянган малчны нийгмийн даатгалын шимтгэлийг бол улс төсгөөр төлөхөр байна гэсэн ийм тооцоол хийсэн байгаа. За мөн нийгмийн даатгал тэтгэвэр аавч эмэгтэй хүн хичнээн жил тэтгэвэр авж байна, эрэгтэй хүн хичнээн жил тэтгэвэр авж байна гэсэн ийм асуулт байсан. За нийгмийн даатгалын сангийн том мэдээлэл дээр бид нар тооцоолъё гэдэг үзэхэд бол эрэгтэй хүн 15 жил тэтгэвэр тогтоолсноос хойш 15 жил тэтгэвэр авж байгаа. Эмэгтэй хүн бол 22 жил тэтгэвэр авж байна гэсэн ийм тооцоо судалгаа бол байгаа. За мөн одоо нийгмийн даатгалын сангийн одоо чадвах ялангуяа тэтгэврийн даатгалын чадвах хэрвээ нү та бүхэн тооцож үзсэн үү гэж одоо асууж байна. Бид нар бол аль болох бас нийгмийн даатгалын сангийн орлогыг нэмэгдүүлэх дээр илүү бас ажилласан байгаа. Ягаад гэвэл ирээдүйд бол одоо Монгол хүний насны бүтцэд өөрчлөлт орох гэж байна. Тэтгэвэр авахын тоо маш ихээр нэмэгдэж байна. Тийм учраас аль болох одоо шимтгэлийн хувь хэмжээг нэмэхгүй байдлаар хамралтай нэмэх асуудлыг бол бид нар ялангуяа энэ одоо малчин хамрагдахгүй байгаа ажилгүй хүн энийг хэрхэн яаж хамруулах вэ гэдэг дээр хуулийн төсөл дээр бид нар бол одоо илүү одоо нийгмийн даатгалын ач холбогдлыг сурталчлах хэрэгтэй байна. Тодорхой хэмжээгээр нийгмийн даатгалын шимтгэл төлөх хөшүүргийг бол оруулж ирэх хэрэгтэй байна. За тэтгэврийн насны тухайд бас бид нар 2018 онд өөрчлөлт оруулсан 3 сараар шимтгэлийн болцол хангахгүй бол насыг 3 сараар нэмэгдүүлж байгаа. За шимтгэлийн болцтой хангасан хүн бол эмэгтэй хүн 55, эрэгтэй хүн 60 насанда тэтгэвэр тогтоох нөхцөл маань хэвээр байгаа. Гэх зэргээр бол шимтгэлийн насыг нэмэгдүүлэх байдлаар бид нэр 2018 оноос л шинжил хийгээ явцсан байгаа. За мөн одоо ахмад насны тоо нэмэгдэж байгаа учраас цаашдаа бол ахмад наснаа илүү урт хугацаанд ажилуулах
олон жил ажилласан илүү урт хугацаанд ажилласан Ахмад насныхаа тэтгэврийг нэмэгдүүлэх байдлаар тэтгэврийн бодлондоо бол бид нар үе шаттай бас шимтгэлийн тэтгэвэр бодох аргачлалаа өөрчилж бол илүү одоо олон жил ажилласан ахмадны тэтгэвэр өндөр байх. За цөөхөн жил ажилласан хүний тохиолдолд шимтгэл төлсөн хүний тохиолдолд тэтгэвэр нь бага байх юм шударга тогтолцоор оруулахар бол аргачлалаа бол оруулж байгаа. Гэхдээ бол өнөөдөр хууль хэрэгжиж шууд хэрэгжүүлэн явах юм бол хүний бас нийгэм баталгаа дордох асуудал үүсэж байгаа учраас 29 оноос бол яг шударга тогтолцоор оръё, шударга бодъё гэдгээ бол хулцлаад явж байгаа. За мөн одоо шин акцвар тооцооллыг бол бид нар бас Дэлхийн банкар 2 удаа илгэсэн бүх параметруудаа өгөөд за энэ параметраар бид нар хуулиа өөрчлөвөл даатгалын сан цаашдаа яаж хэрхэн яаж явах вэ гэдэг энэ залтуудыг бол бүгдийг нөгж бодуулж үзэж байгаа бид нар даатгалын сан дээр хэтрхийг ачаал гарч байгаа энэ параметрыг бол та нар хэрэглэх хэрэггүй гэдэг зарим зүйл залтуудыг бол бид нар бол бас хасаад найруулад явсан байгаа. За 7 жилийн цалингийн дунджаар сэтгвэр тогтоолгож байгаа асуудлыг бол бид нар энэ хуулийн төсөл дээр бол 5 болгож оруулж ирж байгаа. За тэгвэл энэ бас яагаад 7 байж байгаа 5 болж байгаа. За 83 гүцэг альж. Яагаад 7 болж байгаа 5 болж байгаа вэ? Ямар ижил үсгүй гэж суугаад байна шүү дээ. Тодорхой хариулт. А 7-оор 7 жилийн дунджаар тэтгэвэр тогтоох анх ол одоо энийг ягаад нөгөө 5 жилээсний 7 жил болгосон бэ гэх юм бол илүү одоо нөгөө сандрын даалгавч ялангуяа эхний жилүүдэд ихэнх жилээр бол хөдөлмөрийн үсний доод хэмжээ юу хамгийн бага шидгэл төлж байгаа. Тэгжээ сүүлийн 5 жил маш өндөр одоо хамгийн дээд хэмжээгээр төлж өндөр тэтгэвэр авч байна. Энэ нь өөрө шударга биш байна гэдэг асуудал яригдчихсэн. Ийм учраас бол бид нэр 5-7 болгож бол оруулсан байсан. За одоо бол цаашдаа бид нар бол 7 буцаага 5 жил болгож энэ хөлийн төсөлд оруулж ирж байгаа. Гэхдээ бид нар дахиад шударга байдлыг бол бас зохицуулах хэрэгтэй гэж үзсэн. Ийм учраас сайн дурын даатгалагчийн төлж байгаа дээд хэмжээ өнөөдөр 500-аас тооцож шимтгэлээ төлөөд буцаага тэтгэврээ тогтоолж байгаа. Энэ өндөр төлж байгааг нь тодорхой хэмжээгээр шимтгэлийн хувь хэмжээнтэй нь уялдуулан одоо бууруулсан байгаа. Тийм учраас цаашдаа шударга байдал бол харьцангуй бол одоо тогтоод явах боломжтой гэж харж байгаа. Тэгэд 7-г 5 болгож бууруулсан байгаа. За багийн Батмур гүш бас нэмэлт асуулт 1 минут. Тэг 7-оос 5 болох юмдас асуусан асуулт нь онд хариулахгүй байх л дээ. Хамгийн гол нь бол яг энэ шинээр тогтоож байгаа асуудал бол одоо энэ дээр бас өөрчлөлт гарна. Тогтцсон одоо урд нь байсан нахмуудууд энэ сам манд чинь одоо ямар нөлөөлөл үүсэх вэ гэдэг энийг дараагийн дараа хариулж байна. Энд бол энэ нийгмийн даатгалын сан улс төрөөс ангид байна гэдэгт санал нэг байна. Улс төрөөс ангид байхын тулд өөрөө өөригөө санхүүжүүлдэг байх хэрэгтэй байна. Улсаас одоо датаас аваад байх юм бол улс төрөөс ангид байж чадахгүй шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ нийгмийн даатгалын сан болвол юу гэхээр энэ бүтээмж гэдэг амтаага их ойлж байгаа хэрэг. Ялангуяа одоо энэ аж үйлдвэрт гарч ирэх энэ бүтээмж өсөлттэй бол шууд холбоотой. Уул уурхаагаас бол хамгийн гол нэг ажлын байр баг бий болгодог шүү дээ. Энэ утгаараа бол энэ аж үйлдвэрлэлийг хөгжүүлэх энэ чиглэлд одоо их зүйл хийх шаардлага бол байгаа юм л та. Та 83. Ямар ижил байхад эрсэлгүүл гэдэг нь хязгаарлалттай гэдэг нь 22-ний шинийн асуултанд бас хариулъя. За өргөн барьсан хуулийн төсөлд бол бид бол өмнө одоо 2009 оноос 9-аас хойш одоо 7 жилээр тогтоолгосон хүмүүсийн одоо тэтгэврийн дахин одоо шинжилж бодож болно гэдэг заалт бол оруулсан байгаа. За харин нөхөн одоо олгоно, тэтгэврийн нөхөн олгоно, зөрүү төр нөхөн олгоно гэдэг бол ийм хуулийн залт бол байхгүй байгаа энэ хуулийн дээр. За гэхдээ бид бол тооцоо бодсон байгаа. Хэрвээ бид нөхөж олгохоор бол хичнээн төрний зардал гарах юм бэ гэдэг бол тооцсон байгаа. Нийтдээ 58,000 тэтгэвэр авагч бол одоо 7 жилээр тэтгэврээ 6-7 жилээр тэтгэврээ бодуулсан байна. Хэрвээ нөхөж олох юм бол 91 тэрбум төгрөний одоо зардал гарна шүү гэдэг ийм тооцоог бол хийсэн байгаа. За бүрүүч ануулж ингэж харъя. За гишүүдийн асуултанд бас нэг зүйлийг тодруулж хэлэх нь зүг байх. Улсаас авж байгаа датаас нь их нийгмийн даатгалын сан алдагдaltaг яриаддаг. Жишээлбэл энэ жилийн үед бол нийгмийн даатгалын сан алдагдалгүй байгаа. Энэ улсаас авж байгаа датаас гэдэгт ерөөсө 3 зүйл ойлголт байгаа.
нэгдүгээр 95 оноос өмнө нийгмийн датхлын шимтгэл төлж исэн хүмүүсийн энийг улс хариуцдаг энэ шимтгэлийг. Хоёрдугаархан цэрэг нэг 21,000 орчим цэргийн асуудал байгаа. За зарим хүмүүс гээд бас улс төрийн шийдвэр гаргаж исэн ийм хүмүүсийн нийгмийн датхлын шимтгэлийг бол улс хариуцж улсаас болвол энэ нийгмийн датхлын сан руу оруулдаг. Тэгэхээр энийг улсын датаас гэж бас хольж яриад байгаа нь өөрөө нийгмийн датхлын сан улсаас датаас авч алдагдaltaй ажилтдаг юм шиг харагдаад байдаг. Тэгэхээр энийг манай яамныхан өнөөдрийг хүртэл хурж ирсэн нийгмийн датхлын сангийн тогтолцоо маань өөрөө сайн тогтолцоо байсан гэдгээ бас тайлбарлаж өгөхстой шүү. Болохгүй бүтгүй юм болчоод одоо өөрчлөх гээд байгаа биш. Улс төрөөс ангид байж улс төрийн энэ одоо огцом шийдвэрүүд гараа За одонгийн зөвтгөлөх шүү. Асуултсан. За